Би ер нь бол сургуулийн төвд явъя гээд интернет байжсэн чинь Wall Street English-ийн реклам гарч ирсэн. Балааж багш байсан. За, сайн байцгаана уу? Би Шүрээ байна. Би нөгөө гадаад орноор аялж байхад англи хэлийг зайлшгүй сурах ёстой гэж бодсон учраас одоо сураад явж байна. Цаашдаа ч гэсэн маш сайн сурна. Хоёр дахь хэл маань болох байхаа гэж найдаж байна. Яагаад би Wall Street English-ийг сонгосон бэ гэхээр гадаад багштай оюутнууд хоорондоо дандаа англиар ярьдаг, бүр сурч байгаа хүн болгон өөр ингэсэн коучтай. Миний англи хэлний ярих, одоо өөрийгөө илэрхийлэх чадвар маань маш сайн нэмэгдсэн. Тэгээд өмнө нь одоо ингээд англиар ярихдаа сандраал, ичээл, зовоол гэдэг байсан бол одоо өөртөө итгэлтэй болсон байгаа. Залуусаа, та нарын одоо залуу нас дуусгаж байгаа юм биш үз англи хэлгүүгээр. Тэгэхээр залуу насаа дуусахаас өмнө англи хэлийг сурах ёстой шүү. Заавал.